сандгийн баримтлагт шууд танилцуулнаа. Улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Улсын хурлын гишүүн болгон туя дорж ханд нараас 2021 оны 10 дугаар сарын 4-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын их хурлын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн хэл цэсх асуудлыг Улсын хурл 2021 оны 10 дугаар сарын 22-ний өдөр чуулган нэгдсэн уралдаанаар хэлж анхны хэлэлцүүлэлт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байгаараа шилжүүлсэн билээ. Төрийн байгуулалтын байнгын хороо 2021 оны 10 дугаар сарын 27-ны өдрийн хуралдаанаараа хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны 1-р хуулийн 39-р зүйл заасны дагуу явуулж дараах санал дүгнэлтийг та бүхэнд танилцуулж байна. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийн анхны хэлэлцүүлэг явуулах үед Улсын их хурлын гэсэн гишүүн Энхболд хуулийн төслийн 1-р зүйлийн олон улсын байгуулалт гэсний дараа түүний гэж нэмэх мөн төслийн 2-р зүйлийг хасах санал гаргасныг төрийн байгуулалтын байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Мөн Улсын их хурлын гишүүн болгон туя төслийн 1-р зүйл гаргасан зарчмын зөрүүтэй саналыг Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны 1-р хуулийн 39-р зүйлийн 39-ийн 18-р хэсэг заасныг баримтлан уг саналаар санал хураагаагүй болно. Түүнчлэн Улсын их хурлын гишүүн Бямбц огт Монгол Улсын үндсэн хуулийн 29-р зүйлийн 1-р хэсэгт оруулсан нэмэлт өөрчлөлтийн дагуу 2020 оны 5-р сарын 7-ны өдөр баталсан Монгол Улсын их хурлын тухай хуулийн 42-р зүйлд Улсын их хурлын гишүүний хавсран гүйцэтгэгч болох ажил албан тушаалыг тодорхой заасан ч 2020 оны 7-р сард тус хууль оруулсан нэмэлт өөрчлөлтөөр төрийн бус байгууллагын сонгуульт албан тушаал хавсарч болохоор нэмсэн нь Улсын их хурлын гишүүний хууль тогтоох, хяна шалгах, төлөөлөх чиг үүрээс гадуур ашиг сонирхлын асуудал зөрчил одоо үүсгэх тул Улсын их хурлын тухай хуулийн 42-р зүйлийн 42-14-р заалтыг хасах боломжтой эсэх талаар асуулт асууж хариулт авсан болно. Тус байнгаараа зарчмын зөрүүтэй саналын томьёолыг нэг үрслэн хилэлцэж санал хураалт явуулж олонхын санал авсан аваагүйг нь бүлэглэн бэлдсэн зарчмын зөрүүтэй саналын томьёол болон анхны хилэлцүүлэг явуулсан талх байнгаараа санал дүгнэлтийг та бүхэнд тараасан болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын их хурлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлэлцэн шийдэж өгөхийг та бүхэнд хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За байнгын хорооны танилцуулгатай холбогдуулан асуулт асуух улсын хурлын гишүүд байна. Жамын урлагийн сохиотер гишүүн 1 цаг хоцорсон байна. Чөлөө авсан бол үнээр. Таван гадарт мэдгдсэн бол чөлөөтэй тооцоо. За. Сандгийн мэмцэг гишүүнээр таслалаа. За сандгийн мэмцэг гишүүн. Зя. За өчигдөр бас байнгын хороон дээр асуусан юм а. Хил зэсэх үйд нь бас байгаагүй. Улсын их хурлын тухай хуулийг 2020 онд санаачилж их хурлаар батлуулсан. За улсын их хурлын